За ямар ч ус эхлээд намайг танихгүй хүмүүс байвал намайг гантлаг гэдэг хүмүүс бол секс цагаан боог гэдгээр нь ерөнхийдөө мэдэх бах. Тэ секс цагаан боог тэ. Зүр яг секс цагаан боог гэдэг нэр байгаа бай гэхээр одоо үед юм клифхангер гэж бид нэр ярьдаг шүү дээ. Хүний анхаарлыг татах бол хамгийн хэцүү юм болцсон шүү дээ. Яг түр бидний attention span буюу ингээд анхаарал төвлөрөх чадвар айгу багассан. Залуучуудынх бол бүр бага болцсон баг. Тэгэхээр тэр хүмүүсийн анхаарлыг татахын тулд заавал нэг юм содон, гажиг ч юм уу, сонирхолтой зүйл хэрэгтэй. Хүний ярианд ч юм уу, наацх нь нэрэнд нь дээ. Тэгээ би сая зөв нэг юм бодчихлоо. Манай ч яах вэ? Манай биш шүү. Би ямар нэгэн намайг бол төлөөл өгөө те. Зүгээр залуу үеийг төлөөлж энэ зогсож байгаа. Тэгэд лайв харах юм бол лайвыг яг одоо хідэн үзэж байна. Тэрийг хэлэх юм байна надаа. Яг энэ лайвыг 25 те. Яг 25 хүн үзэж байгаа юм л. 25,000 гэж юу? Facebook дээр 25,000 хүн үзэж байна уу? 25 юм уу 25 үгүй ч байна. 25 шиг те. Яг 25 хүн үзэж байгаа юм л. Айгуу чухал юм яриад байгаа шүү дээ болно. Залуучуудаа яаж хүрхээ бол уус төрчт ч юм уу ер нь хүмүүс бол мэдхээ байцсан яаж хүрхээ. Яг тэгвэр social media marketing ч юм уу Instagram-ын social media, TikTok гэдэг зүйл бидний мэдхээс илүү юм болцсон байхгүй. Энэ тренд маш хурдтай явдаг. 7 оны дараа дахиад нэг өөр тренд гараад ирнэ. Тэрний 7 оны дараа дахиад нэг өөр тренд гараад ирнэ. Бид нар өөрсдөө бол тэрийг ойлгохгүй. Яг гоо тэрнтэй хамгийн ойр байгаа нь би. Гэхдээ би ч гэсэн хаяа ойлгодог байхгүй тэрийг. Тэгээ бид нарын ярьж байгаа юм за залуу үедээ ингээд мэдлэг боловсрал хүргэе, залуу үедээ нөлөөлөе, залуу үедээ ингээд тий залуу сонгогчид биднэрт хэрэгтэй байна гэж ярьдаг. Хэрнээ залуучууд юу сонирхож байгаа, ямар платформ дээр яаж байгаа талаар биднэрт яг үнэндээ бодит байдал дээр мэдээлэл байхгүй. Энд дүн TikTok ашигладаг хэдэн хүн байна? Яг шударгаар гараа өргөөч. Айгу ховрогоос. Тэгэхээр TikTok ашиглаж мэдхгүй бол залуу юугаас мэдрэхгүй байхгүй одоо орч үед. Тий. За тэнд нэг хүн бол те би ашигладаг шүү. Тэнд бол айгу сайн мэдэрч дээ. Тэгэхээр зурагт үсгэ байцсан гэдэг бол клишэ боё өлөг болсон ойлголт те. Тэрийг бид нар мэдчихэж байгаа. Залуучууд бол угаасаа зурагт үсгэ байцсан. Байнгын social media дээр байдаг болсон те. Тэгээ миний эхний хэлэх гээд байгаа санаа нь юу вэ нөхөрэ? Би яагаад энэ арчилсан намын яг энэ те grand meeting гэдэг юм дээр ирсэн бэ гэхээр нэгдүгээр миний үзэл санаатай нэгдээд байгаа. Тэр нь би энэ намыг дэмжиж байгаа даа биш. Тэгээ би илүү зүүнээ гэсэн үг те. Тэгээ зүүнээ барууны гэж ярихаар яг үүндээ оюутнууд байтугай залуучууд ойлгохгүй байхгүй. Зүүнийх гэж юу хэлээд байгаа? Барууных гэж юу хэлээд байгаа? Консерватив гэдэг нь юу юм? Либерал гэж ямар санаа юм те? Яг ийм зүйл байна те. Тэгэхний ээлжинд би зүгээр залуучууд юу хөргмээр байдаг вэ гэхээр Джон Стюарт Милли 1859 онд үлээ биччихсэн On Liberty гэдэг ном байна те. Монгол хэлэнд эрхчлөөний тухай гэдээ орчуулсан байдаг бах тэр номыг. Тэгэд энд байгаа хүмүүс мэдээж арчсан намын хүмүүс юм чинь Джон Стюарт Милли On Liberty-г бол бүгдээрээ захацхаас мэдэх бах. Зарим бүр уншижсэн бах те. Тэгэ тэрэн дээр гардаг хамгийн гол хоёр санаа байгаа. Өчигдөр болсон нэг мим байна. Манай хөрсөх ерөнхийлөгчийг мим болгоод тэгээд нэг залууг бариад мөнгөөр торгоод 6 цаг хорж морьсон нэг тийм асуудал гарсан шүү дээ. Тэгээд энэ дээр хамгийн том асуудал нь ямар асуудал хөндөгч нь вэ гэхээр эхнийх нь freedom of expression буюу тухайн хүний үг хэлэх, өөрийгөө илэрхийлэх эрхчлөлийг шууд зөрчиж байгаа байхгүй юу? Шууд зөрчиж байна. Яаж зөрчиж байна вэ? On Liberty гэдэг зохиол дээр хоёр төрлийн аргумент гардаг. Эхний аргумент нь юу вэ гэхээр нэгдүгээрт таны мэдчихэж байгаа зүйл 100% үнэн биш байж магадгүй. Тэгэхээр та цаатлахаа ярьж байгаа хүний яриг сонсох хэрэгтэй. Сайн энэ дээр бид нар ярьлаа шүү дээ. Маань ингэсэн нөгөө нэг талын засаг лингэж байгаа юм асуудал байгаа тийм. Тэдний ярьж байгаа бүх юмыг бид нар сонсох хэрэгтэй, ойлгох хэрэгтэй. Хүмүүс pro choice гэж яриад байдаг шүү дээ. Оборт хэлэх нь зөв гэж Америкт бол. Тэгсэн хэрнээ нөгөө талынхаа аргументийг хүлээж авдаггүй, сонсдоггүй тийм. Тэгэхээр бидний асуудал нь юунд дээ өнөхөрөө эсрэг талынхаа хүний ярьж байгаа юмыг 100% ойлгож ийж та өөрийнхөө юмыг ойлгоно шүү дээ. Ойлгоно. Тэр хүн socialism гэдэг idea-г бүрэн ойлгож ийж democracy гэдэг idea-г ойлгоно шүү дээ. Тэр нь socialism мэдхгүй хүн бол democracy-г ойлгохгүй. Тэгээ нэгээр би юг хэлэх гээд нөхөрөө залуучууд socialism-ыг сайн мэдхгүй. Marx-ыг мэдхгүй, Engels-ыг мэдхгүй, Communist Manifesto гэдэг ном байдгийг мэдхгүй байхгүй тийм жижиг юм. Тэгэхээр тэд нар socialism гэдэг зүйлийг байдгийг мэддэггүй учраас одоо democracy гэдэг нь бидний энэ арчлалын үндсэнийг мэддэггүй, үг хэлэх хэрэгчлэлийн үндсэнийг мэдхгүй байгаа. Ягаад гэхээр socialism ямар муу байсныг, ямар буруу байсныг залуучууд мэдхгүй. Яг би бодтоор ярил энэ маний эсрэг юм ярьж байгаа юм биш шүү.
Манай хувьд бол маш олон жил янз бүрийн кино хийгээл, янз бүрийн слоган хийгээл, социализм гоё байсан юм шиг харуулаад бид нарт социализм ста тасархаа байсан юм шиг төгжрээгүй байсан энэ төр гэлтэй. Хүн бага амьдрдаг байсан юм чи төгжрээгүй байхгүй яах юм те. Тэр социализмтэй холбоотой биш байхгүй юу? Аюу асуудалтай те. Тэгэхээр эхний хэлж чинь залуучууд үг хэлэх хэрэгчлөөтэй бид нар амьдарч байгаа тийм нийгэмд амьдарч байгаа. Тэгээ тэр нийгмийн ямар ч байсан 90-р онд зөвхөн арчсан нам хийсэн юм уу эсвэл хувьсгалын тохироо бүрдэнэ гэж байдаг шүү дээ. Дэлхийд аяр угаасаа ямар юм болж байлаа тийм. Тэгээ тэрнээс хамаарат бид нар үг хэлэх хэрэгчлөөтэй болсон 90-р онд. Тэгээ тэрний суурин дээр би одоо өнөөдөр комедиан, рэпер, инфлюенсер тийм лектор байж чадаад байгаа байхгүй яг тэр би хүснэ хэлж болдог тийм нийгэмд байгаа. Тэгээ буцаад нөгөө Джон Стюарт Миллийнхээ аргумент руу оръё л. Эхний аргумент бол тэр хүний юу хэлэхийн сонс. Тэгээд магадгүй чи чамд өөрт чинь буруу байж магадгүй гэдэг эхний аргумент байгаа. Хоёр дахь аргумент нь юу гэхээр хичнээ таны 100% үнэн байсан ч зөв байсан ч гэсэндээ тухайн хүний яриаг яагаад сонсох хэрэгтэй вэ гэхээр та өөрийнхөө аргументийг илүү сайжруулж болно тэр хүний яриан дундаас олж сонсоод. Өнөөр бүр ингэж сайжруулж болох юм байна тийм. Тэгэхээр бидний хамгийн алдартай үг гэдэг нь шүү дээ би нэг шууд paraphrase-гээр орчуулчихъя. Би чиний ярьж байгаа зүйлтэй санал нийлэхгүй байж болно. Тэгвэл чиний үг хэлэх хэрэгчлөөний төлөө би амиа өгөхөд бэлэн байна гэдэг. Тэ? Тэгэхээр энэ өчөктөр харагдаагүй байхгүй айгуус юм уу? Тэ? Хөрсөхгүй бол мундаг ерөнхийлөгч юм шүү дээ. Зүгээр нэг хүн мим хийлээ, нэг хүн өөрт нь дургуугаа илэрхийлчихлээ. Намайг ч гэсэндээ Instagram дээр, YouTube дээр, Facebook дээр хүмүүс байн хараад идэг. Одоо айгуу бол энэ юун дээр яг энэ live дээр биччихэл байгаа хэрэгтэй. Арчсан нам тодлогдсон бла бла гэл тэ. Өөрний хэлэр залуу байна энэ төр гэлтэй. Юу гэдэг ч үгүй тэ. Тэгэхээр би яагаад тэр хүмүүсийн бичсэн комментэнд эмзэгэлдэггүй гэхээр тэр хүн үг хэлэх хэрэгчлэг өйдөлж штэ. А надад ямар эрх байна вэ гэхээр тэр хүнийг эсэргүүцэх эрх нь байгаа. Чи яагаад ингэж хэлж байгаа юм гэдэг эрх нь байгаа болохоос биш. Чи юм ярьж болохгүй гэж хорж болохгүй тийм. Тэгэхээр absolute freedom буюу freedom of expression-ийн absolute нэг юм байгаа нь юу гэхээр тэр хүн аллахын талаар ч бодож иж болох байхгүй юу. Муу юм талаар бодож иж болно, муу юм талаар хэлж болно. А тэрийг хараа хорж болохгүй тийм. Тэгэхээр бүх түүхийг ингээд хараад үзэхэд censorship буюу ямар нэгэн байдлаар үг хэлэх хэрэгчлэг хязгаарлаж эхэлсэн л байх юм бол дандаа сөргөөр эргэдэг. Тэр үг хэлэх хэрэгчлэг хязгаарлаад эхлэх юм бол тэр хүн юуны төлөө хязгаарладаг гэхээр цөөх хідэн эрх мэдэлтэй хүмүүс өөрсдийнхөө эрх мэдлийг илүү баталгаажуулахын төлөө л үг хэлэх хэрэгчлэг байнга хязгаарлаж яадаг. Тэгэхээр ягаад үг хэлэх хэрэгчлэгийн талаар би яриад байна гэхээр хамгийн ядуу, хамгийн буйраа юу ч байхгүй хүмүүст байгаа ганц чадал нь юу гэдэг вэ гэхээр үг хэлэх хэрэгчлэл байдаг байхгүй. Тэр хүмүүст байгаа ганц павер нь. Бусд хүмүүс юу байгаа? Эрх мэдэл байна, суудл байна, мөнгө байна, тэ? Маш олон зүйл байна. Ядуу хүмүүс ч юм уу иргэдэд ганц байдаг зүйл нь үг хэлэх хэрэгчлэлөө. Тэгэхээр энэ үг хэлэх хэрэгчлэлөө гэдэг нь ямар үнцэнтэй юм бэ? Ямар утга учиртай юм бэ гэдгийг залуучууд сайн ойлгоогүй. Ягаад ойлгоогүй гэдэг нь миний төрний аргументээр гарч ирсэн. Тэр хүмүүс үг хэлэх хэрэгчлөөгөө нийгэм ямар аимшигтай байдаг талаар мэдэхгүй байхгүй. Хүн болгон Жорж Оруэлл 1984-г уншаагүй шүү дээ. Хүн болгон Джон Стюарт Милл гэж ярьж байхад энэ залуучууд мэдчихгүй байгаа юм шиг нэ. On Liberty гэж ямар ч ном яриад байгаа Милл гэж юу ч юм те. Утилитаризмыг л яриад байгаа нөхөр гэж ойлгодог байхтай зарим нь. Тэгээ хараад үсэх юм бол залуучуудаа бид нар зүв байдлаараа хурц цураагүй байна л гэсэн үг. Зүв байдлаар. TikTok дээр нь ч байд юм уу, YouTube дээр нь ч байд юм уу, Facebook дээр нь ч байд юм уу, үздэг юмнууд дээр нь энэ үг хэлэх хэрэгчлөөний үнд сэнийг харуулах хэрэгтэй. Яг тэгэхээр үг хэлэх хэрэгчлөө гэдэг зүйл нь өөрөө бүх хэрэгчлөөний хамгийн үндсэн суур байна гэсэн үг тийм. Тэгэхээр эрхчлөөтэй бодож сэтгэж байгаа хүн эрхчлөөтэйгээр тэргийг илэрхийлж болохоо болоод ирэхээр эрхчлөөтэй бодож чадхаа болоод эхэлж байгаа байхгүй тийм. Тэгэхээр тэр нэг залуу зүгээр хот ингээ усанд арцсныг хараад мим хийгээд эсэргүүцлээ илэрхийлж хахад тэрийг чи юм хийж болохгүй гэхийн оронд тийм чи яагаад юм хийж байгаа гэж асуугаад тэр хоёр хүн мэтгэлцэж байна шүү дээ харин тийм. Тэгэхээр өнөөдөр Монголд болж байгаа хамгийн том асуудал төр байна. Тэг. Хинэг нэг муулж болохоо болцсон. Үг хэлэх хэрэгчлөөнд бол мэдээж яг нэг тодорхой нэг хязгаар байгаа. Тэрний үүхээр тухайн хүний ярьж байгаа зүйл шууд утгаараа ямар нэг үүнд гимтэл учруулахар бол. Жишээ нь маш олон хүн талбай дээр цуглдсан байлээ гэж яг энэг маш их эрхэмдэлтэй хүн ч юм уу, маш их хүмүүс нөлөөч чаддаг хүн яг энэ хүнийг одоо устгах ч юм уу, аль гэж хэлэхэд тэрэн дээр бол асуудал гарч ирж байгаа. Тэр нь ч зүгээр юуны талаар хүн ярьж байна те. Тэгэхээр үг хэлэх хэрэгчлөөний үнд сэнийг залуучуудаа мэдрүүлээрэ, хооч үдэ мэдрүүлээрэ, доод үеийнхэндээ мэдрүүлээрэ гэж хэлдэг. А тэгээд тэрний төлөө яг зөв ажиллаж чадах юм бол би таацтай бол хамтарч ажиллахад бол бэлэн мэн зүгээр яг үг хэлэх хэрэгчлэн дээр тий. Тэгээд тэрийг яаж хийх юм, маркетингийг яаж хийх юм, юмнуудыг яаж хийх юм. Тэр нь шалныг намайг дэмжиж байгаа юм биш, зөвхөн үг хэлэх хэрэгчлөний
чөлөөг л дэмжиж байгаа. Тэгээ тэрийг хүн наман дэмждэг юм уу, ман дэмждэг юм уу? Ман нь бол одоогийн байдлаар бодитоор дэмжихгүй гэдэг нь яг бодитоор харагдаж байгаа. Тэгээ тэр тунд нь бас дэмждэг хүмүүс байдаг л байлгүй тий. Ман гэхээр тэр ч ихтэй муу хүмүүс биш л байлгүй тий. Тэгэхээр арчилсан нам гэдэг нь өөрөө яг энэ democracy гэдэг нэртэй нам учраас энэ үг хэлэх хэрэгцээг хамгийн ихээр дээдэлдэг нам байх гэж би бол найдаж чинь, итгэж чинь тэгээс яг сан богдлоо бүгдэн баярлалаа.